дэрэлсэн бэхэн цэнхэр уулсан. Хараа булаахан гай нутгийн үзмж төгс байгалийн гайхамшиг нь хизээ боловч хүний сэтгэлийн утсыг хөглж хэн ч халдашгүй их орноорон бахархах хүслийн үчийг бадраан. Хэдэн зууны тэртээгээс эдрийн сайхан гол аргамг хүлгийн хурдаар алсыг зам урсахтаа хөөмийн дуу хөндийд лар цурайтуулан хүн ардаа ундал сар ирсэн юм. Бодхон тэнгэр хайрхны оргил биеэс их авсан эдрийн голын сав газар болох сайн ноён далай чойнхорван цэдэн судмын архамчлаг одоогийн хөвсгөл аймгийн жаргалан сумын нутагт эгэл жирийн малчны удам бүрвийн гэрт 100 гаруй жилийн өмнө шинэ хүү мэндэлсэн нь дэлхийд цуутай өндрүүдийн нэг онгор байлаа. Гайхалтай энэ өндрийн тухай гадаа дотоодын судар бичигт бишгүй л нэг биччээ. Тооноороо толгойгоо цохиулган айлынхаа хүмүүстэй айлын хуршинг ярьж нөхтөн баясгаж явсан энэ нэрийн найрсаг наргианч зан тусрахыг сайхан сэтгэлийн үеийнхэн найзууд үргэлж дурсан ярьдаг ажээ. Ач хүчийнхаа дунд өндөр өвөө, ард олныхоо гүнд өндөр гонгор хэмээн алдарсан түүний гэгээн дүр гэрэлт дуртгалууд үүх түүхэнд үлдэн хоцорчээ. Өдний сав нутгаар өндөр өвөөгийн үрсад сайл сүвгийн саваарн дэлхууж хангал хүлгэрийн халахад гайхуулан иржээ. Өвс ус жигдэрсэн энэ нутагт өвөөгийн гэрийн буйр бас бий. Сонирхолтой хэлэхэд өвөө минь боринд дөрөөлөгч үгүй шууд алхаад л мордчихно. Сүүлд нь хөлөө дээш нь татаад дөрөөнд хүргэн чи. Мори унаад явж байхдаа аавын хоёр өвдөг морныхоо чихэн тушаа зэрэгцэж байдагсан. Урдаас нь харахад уран толгойтой морь унс юм шиг л харагддаг байж үлээ гэж охин бүт хамдан ууч дэлгэн дурслаа. Цагаан уул, баг булаг, асгад, тулт толгой, хөх сүмбэр улсын ха дунд өндөр өвөө баг насан өнгөрүүлжээ. Нас үлэр хэдэрч байна вэ та? Нас үлэр 82 хүрч байна. Батан хандгаа хэдэрч байгаа лээ? 79. Ортох нь болж байна. Тий. Ер нь өвөөгөө дурсна гэдэг бол сайхан л да тийм ээ. Ер нь аавынхаа үрдээ эрхэлж өгснө гэдэг бол сайхан л да. Яг та баг насандаа өвөөдөө эхэлж, аавдараа эрхэлж өгсөн. Тэр түүхээс эхлээд дурсах уу? За манай өндөр гонгор гэдэг байсан хасгийн өндөр аавдаа их их байсан хамгийн том хоёр дахь хүүхэд би их аавдаагаа үлдээ дандаа байдаг аавынхаа гараа сүртэл явдаг. Аавдаа их хайртай манай аавдын дүлгөө томоотой. Ялангуяа бас ээжийнхаа тухай дурсах сайхан юм да. Ягаад гэвэл богд гэрлүүлсэн гэж бас сонио. Манай аавыг явуулсан Нямдаа гэд нэр өгөөд нэрийн солиод үн өндөрт хасхын өндөр гонгор та хоёрыг суулгалаа гэж богдсон ханаас их хүн ирж хэлсэн гэсэн лам наа. Тэгээд манай ээтэй суусан. Тэнгээс хойш одоо нэг хоёр жил гурван жилийн дараа бий гарсан. Тэгээд богдсон хаан дараачаад манай аавыг богдсон хаан дуудаад хасхын тэр том хүнийг надад зүйл гэжилдээ. Тэгээд аавыг аваадсан чинь богдсон хааны дараад тэр үүд юугаар нь орсон чинь бүрэн хувцаг бол минжин малгай, торгон дээл, сайн гутлын нэг захаасаар хийлгээр ингээд өгчээ. Тэгээд за одоо энийг бол одоо халахын өндөр гонгор гэж нэрлэнэ. За та нар суунгу майж гутал сур сармай дээлийн хадгалж яваарай гэж боогоод өгсөн гинлээ. Тэр уустаа. Замдан шуулах нь тэр улсууд байна тэр уустаа өгөхөд. Тэгээд манай ээж ава хоёр нийлсэн. Тэгээ манай ээж ава хоёртай ээжтэй бол богдсон хаан гэж суулгасан юм гинлээ. Манай ээж бол богдсон хааны цайвч гэж хүн байсан. Тэр үед малгайг нь хийдэг. Устууд нь
Түрл-түрлөрө үймен айты осуд мәжілді, мана ежіл мазғаген хейті босты үймен од, маса өсе үймхтей түйт хейті. Данда үймхтей осуд үймен хейтей сон. Құтлайын хейт мана ауын құтлай хейтіл хетті захар жүгтүг. Мана ауын құтсы үйрісу данда захарға хейтей сон. Өгдірден ханы дәрілгар хейт. Том құтыл, том дей, том мазға. Имел түүхтей Этим бастарда баса томилжилд байсан байдаг те. Нэг дээд хийхэд ямархуй хэмжээний багцааны одоо бараа тавар ордог байсан болоо. Дайлим гээд хэдэн толгой ордог байсан болоо. Дайлим гээд нэг талд нь 4 толгой, 8 толгой дайлим гэдгээр л хийдэг. Юусе нэг талд нь 4 толгой. 4 гэхдээ нэг том урт байсан юм лээ. Тэгэхээр бол биний санаанд бол би аваагаа бас арай одоо засгаас хэвчээ тавгүй би арай намхан болоо гэж санддаг. Арай нэг хэд дутуу болоо. Өндірі хөвтөл өндірі ерхүүл. Дээлг хэнл утал гэхэдл үзүүр тахоу утал ултай утал өмөстөг. Утлийн ул. Үзүүр тахоу гэдэг хэн тэр. Улан тэр. Цахир цаган чулуутай цаган улын арв ил баг улгийн үүлжо. Энэ үүлжо бууц ул өндірі үүгийн үй удмийхан өнөө күртэл сөөршэж ирсэн газар. Эргэн тоорны хүрээлэн байх сүмбур оригалууд эртний түүхийг өгүүлдэгсэн бол нэгэн нууцын уяа тайлагдах байсан байцаа. Тэр нь юувэ гэвэл үн холоос өрн дугны эрдэмтдийн соргогоор сонирхоод байгаа халахын өндөр гонгорын ариун цогцос хаашаа алга болсон тухай таамгийг тайлах зангил авайлаа. Догд хааныг таалалт өгсөний дараа өндөр өвөө хүй тасарсан нутаг ус хүдэнтэн харагдах эдэр голынхаа сав нутагт хань ижил хайр төвтүүдээ дагуулан нүүдний шуушиг л нүүгээд иржээ. Нутагтан ирээд аав минь удлагүй өвд болсын. Тосонгийн цагаан хонхрын ингэрт хөдөөлүүлэхэд 3 хоног өнгөрсний дараа аавын шарилд дэмжсэн цагаан эсгийнхээ хамт алга болсон гэвэлээ. Харин тэмээний шинхэн мөр тэр газарт нь үлдсэнийг үдсэн хүмүүс байсан юм да. Ер нь аавын минь ариун цогцыг гадаадын хүн аваад явчихсан байж мэдэх юм шүү гэж охин бүд хамтын дурсан ярьтыг төвийн нэгэн хэвлэлд нийтж байжээ. Төрөг байх олон хүүхдтэй өнөр өтгөн өрөх аль байлаа. Пүрв дархан гэж олондоо алдарсан тэр хүн ухаанаа уралж ураан гаргаж залуу замд наснаасаа бурхан бүтээн буян хийж байжээ. Өвөрх насандаа хараагүй болсон хойноо хүчээр бүтээсэн ямаран зурх нь одоо ч бий. Энэ тухай шар үймээ ингэж ярьж байна. Үйл залган жасны шигтэн ингээл өөр хүүхэд ахтуу цугийн нэл бодож зайлуурцол байхуж байдгийг. Тэгэл ингээл баяртай л нэг явж яхан та. Ер нь хэдэн жил хадгалч байна уу бурхан шүтэн? Энэ бурхан шүтэн одоо 50 гар. Би 16 настай ирсэн хүн одоо. Энэ айл. А 69 үрлээ. Тэгтэр чи хэдэн? За их олон жил болж та. Тий, олон жил хадгалсан. 50 жил хадгалсан бай. Эд. Ер нь шаруухай ер нь юу юм да? Бурхан шүтэн гэдэг чи ариун нандин зүйл байдаг бол. Энэ өндөр гонгор гоо яг шүтэж байсан энэ бурханыг ямар уран дагшил уруулсан бол манай хатмаавын аав нь хийсэн юм энэ лээ бүрүү дархан гэдэг. Аа бүрүү дархан гоо. Бүрүү дархан гоо хийсэн яг энэ мах гол бүрхэн. Муу юм энэ лээ. Тэгж яа. Хараатай байхдаа хийсэн болоо хараагүй байхдаа хийсэн болоо. Нүдлүү болсон хойно хийсэн юм манай хийсэн юм энэ лээ гинлээ гэдэг лөө манай хатмаав л ярьж өгдөг юм. Ядан хүүч ямар ямар үйлээ барьж хийсэн юм энэ лээ. Нэг хөнгөн. Монголын өрчин үеийн утга зохиолыг үндэслэх чинийг Даштуржийн нацагдурж нэгэн зохиолдоон Хангайн сайхан нуруунаас гарсан Эдрийн сайхан гол өндөр улнаас буусан тул урсгал нь түргэн түргэн бас л хөгжим шиг шүүгэнэ гэж тод томруухан бичсэн энэ газар ширхэн дээр өндөр өвөө өсөн төрнөж үр удмийнхан галыг сааж ач хүчийнхан алс рээдвэд буйнаа үлдээж буурал хорвоод нэрээн гаргажээ. Хаа холоолцуутай Хангайн сайхан уул усан дундаа Хөвсгөл аймгийн Жаргалан цумын аз хиймэртэй ард болон таван хошуу түмэн сүргээ тал дүүрэн үсгэж тарг айраг эдээ цагаан аривж уулан их сайхан байгаль дэлхийхээ хишхийг хүртэн эцэг өвгдөөс өвлөн үлдээсэн ёс заншлаан дээдлэн цэнгэлийн манлайг эдэлж явна. Өнөөдөр гэхэд үр ач хүчийнхаа дунд өндөр өвөөгийн хоёр охин Бүд ханд Бадам ханд нар өнгөрснийг дурсан үнийг зөгнөн суун буурал хоёрыг ингэж буян заяанд тэтгэж байна.
үртэй хүн жаргаж, үнцтэй мода цэцгэлдгийн үлгэр энэ. Өндір үүгийн эдэлж явсан, тухайл бол хаан торс улсад айлжасан, сай ноян хан намнан сэрүүн тэргүүтэй төлөөлөгчдийн бүрэлдгүүн боролцохдоо зүүж явсан хэд худхан, одоо түүхий мүзээд хадгалагдаж байдгийн. Одоо эрдэмтэн зохиолч пүрмийн хорлогын дурсамжаас сонирхцгоё. Би 1964 онд Унгар ард улсад очиж Монголын түүхэнд маш их холбогдолтой нэг чухал зүйл олж ирсэн гэгээ одоо хүртэл мартдаггүй юм. За манай улсад 1920 оны үед орж ирсэн Унгарын Гилете гэдэг хүн Улаанбаатарт оршин сууж угаад 1924 оны үед Богдын хөрөнгийг үн хаялцуулж дуудахад манай их өндөр хүн Унгарын гит утгыг бол үн хаялцуулж захтар зархад гетад долуураар Гилете гэдэг хүн аваад энэ утгыг хадгалж байсныг би 64 онд очиж авсан. За энэ бол Монголын их өндөр одоо Унгар гэдгийн 1913 онд Сайн Ноён хааныг дагаж Намнан Сүрэнг дагаж Петербургт очиход өндөр гонгор торгон зэргийн магнайд явж тэр явахдаа бол Монгол үндэсний хутстай гит утгатай явсан. Тэр үед одоо авсан ийм гит утга. За энэ гит утга бол зүгээр нэг тийм нэг бохир нэг урт бүдүүн хатуун тийм утга биш. 12 жил гадна талд нь одоо сийлсэн мөнгөн сэлбэр хуйтай өөрө гутга нь бол их сайхан гангаар хийсэн Монгол үндэсний дархан манай одоо даргангийн дархчууд хийсэн гутга гэж ингэж дарсч байсан ийм одоо гит гутга. За энийг Богдын сангаас бол Гилете авсныг би ингээд авчирч одоо улсын төв музейт энэ гутга бол өндөр гонгорын түүхийн дурсгал болж хүлдэж манай хадгалагдаж байгаа юм аа. Энүүгээрээ бол манай ард түмний усгаатны зүй түгэрч өрөхгүй манай одоо их өндөр Унгарын түүх намтрыг судлахад бол энэ гит утга бол бас нэг түүхийн баримт болно. Одоо улсын төв музейдээс энийг үзэж түүх судлаачид бол цааш нь судлах ялангуяа энэ гутгыг хийсэн дарахтыг олох явдал бол их гайхамшигтай хэрэг. Энэ гутгын хийцүүл үнэхээр гайхамшигтай шүү. Өндөр үүгийн хэрглэж явсан эдвэлхийн зүйл тун ховор үлджээ. Энэ аяг, богд ханаас бэлгэлсэн мөнгөн аяг, нэг литрийн багтаамжтай. Үе миний жил буюу 1932 онд өндөр үүгийн хувцс хунар бусад зүйлийн одоогийн жаргалан цумын төв байгаа газрын ойролцоо пинд хадгалж байсныг зарим хүмүүс өрн таран хийсэн байжээ. 1960 оны дундуур өндөр үүг номыг ачин болох хүүхдийн зохиолч Даниган Даваанин бичиж хэвлүүлсэн байна. Энэ аяга нь бол одоо өөгөөс ханц үлдсэн юм уу юм энэ байж гэн. За энэ бол яг эзэлхүүний хувьд нэг театр юм ордог. Ийм л аяг. Энэ ёроол нь бол одоо давхар мөнгөтэй байсан гэж байгаа тэр мөнгө нь байхгүй. За энэ дээрээ бол нэг үсэг байдгийг за энийг бол уншуулхад бол энийг хийсэн тэр пүүсний нэр юм шиг байгаа. Энэ бол урд зүг урдаа энэ аяга нь бол тийх хаттаас ирсэн тэгээ мөнгөлтэй бол энд юм өнгөсөн. Ийм л түүхтэй. Юу өөгөөс үлдсэн ганц юм уу? Ийм л Энэ бол одоо үндэсэл баг. Жинхэнэ одоо ёстой жинхэнэ үндэс гэдэг чинь юм. Энэ бол одоо олон жил өөрийн одоо халан хөдөн усан дугаагаал одоо ингэж яхад өнгө өрөөс алддаг байх. Ийм юм үү те.